Мэтгэнэм iTeach.mn юм даа байна. Энэ удаагийн бичлэгээр Microsoft Office Word дээр хоёр файлын ялгаатай хэсгийг нь мөн засан хэсгийг нь хэрхэн амархан олох вэ? Хэрхэн харах вэ? Үүнийг заая гэж бодож байна. Иймэрхүүгээр манай channel дээр Excel, Word-ийн хэрэглэх дааруудын бичлэг орж байдаг тул та бүхэн сонирхоод үзээрэй. За тэгээд эхэлцгээе. Энэ удаад хоёр файл бэлдсэн байгаа. Нэг болон 2 гэж. За тэгээд 1 болон 2-ын агуулга нь бол адилхан байсан дээр нь 2 дээр нь хідэн өгүүлбэрүүд нэмээд хідэн үг солилцсон байгаа. Энэ дундаас нь ялгаатайгийн Word-ийн функцийг нь ашиглаад хэрхэн тань харуулах вэ, олох вэ гэдгийг нь заая гэж бодож байна. Эхлээд review хэсгийн энэ compare руу ороод тэгээд дээдлийнх нь энэ compare. Тэнгүүд энэ цонх шинээр гарч ирнэ. Нэгт нь болохоор оригинал файлыг нэгийг нь сонгочих. Тэгээд хоёрт нь болохоор өөрчилсөн файлыг өөрөө сонгоод өгчих. Орох байгаа энэ сонголтууд нь болохоор юунуудыг нь харьцуулах вэ гэсэн зүйлүүд байгаа. Table, header, footer энтрийг нь бол өөрөөс нь ч хамаагүй, comment энтэр нь өөрөөс нь ч хамаагүй гэх юм бол тэрүүдийг нь аваад өгчихөд болно гэсэн үг. За бүгд нэрээ яг адилхан байна уу гэж шалгачаал бүгдийн чек хийх гэсэн үг. Харагдах ялгааг нь болохоор ямар хэмжээнд харагдуулах вэ? Тэгээд шинээр гарч ирсэн үр дүнгийн яах вэ гэдгээр байгаа. За энийг нь болохоор яг энэ чиг нь болгож байгаа тул нэг их асуудал байхгүй. За тэгээд окей дарангууд шинээр файл гарч ирж байгаа. Хаана ялгаатай вэ гэдгийг шууд гэж гараад ирж байгаа. Юун дээр ялгаатай вэ нэ гэсэн хэсгүүд гараад ирж байгаа гэсэн. За эхнийх нь нэгдүгээр файл нь болохоор энэ хэсэгт нь гарч ирнэ. Хоёрдугаар файл нь болохоор энэ хэсэгт нь гарч ирж байгаа. За тэгээд энэ чинь болохоор юу нь өөрчлөгдсөнүүд нь тус тусд нь гарч ирж байгаа. Тэгээд ялгаа гарч ирсэн хэсгүүд нь болохоор дээрэн дарангуудад энэ ин мөрдөх алдаа байна гэд энэ чинь дараа дэрэнгүүд өмнөх файл дээр нэгдүгээр файл дээр нь болохоор энэ power хэлсэн бол хоёрдугаар файл дээр нь болохоор edit болсон байна гэж. За харах юм бол энэ чинь power гэж яагаад edit болсон байна. За энэ чинь мөн footer гэж байсан нь энэ хоёрдугаар файл дээр болохоор header болоод ороод ирсэн байна. Header ингээд ороод ирсэн байна. Нэр болохоор энэ iTeach.mn гэдэг ороод ирсэн байна. Word гэсэн үг байна. Хичээл гэсэн нэмэрхүүгнүүд нэмэгдсэн байна гэдгийг нь бол тань шууд харуулж өгдөг ийм функц байгаа. За, иймэрхүү байдалтайгаар танд энэ хоёр файлуудын ялгаануудыг нэгэн зэрэг харуулж ирж байгаа маа. Энийг ашиглаад тухайн файлыг нь юуг нь өөрчиллөө, юуг нь заслаач гэх юм уу? Энэ файлыг танд файл засаад ирсэн байхад яг хаана юу өөрчлөлтийг нь мэдхийн тулд бол энийг ашиглах юм бол шууд өмнөхөөсөө юу ялгаатай болсныг нь харах боломжтой болж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Бичлэгийг дуустал үзсэн танд баярлалаа. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгөөрэй. Subscribe хийгээд манай шинэ бичлэгүүдийг цаг болтохгүй хүлээж аваарай.